Тэгээ сүүлд манай тэгэл зохиолын төлөвчд манай айгүй ихгүй шинжилт хийгдэж байна. Нэг оо гэж дуулдаг гэсэн хүмүүс тэгэл туцтарц гэж ороод ирэхээр бас эвгүй болсон тий. Тэгэл эмээ өнөр тагаж ингээл. Тэр нэг эрдэн чимэг гэдэг нэг дуу чим бай нэг найрын дундаа гэсэн. Тэр дууг та нар мэднэ үстэ тий. Нэг вайрал болохоор монголчууд бүр тий яриа тэргээр рилс хийлээ тий. Рилс руу оронгол урдаас найрын солонгол найрын. Стоо манай тэр их чи инстаграм руу орсон шүү дээ. Найр гэвэл дуу хачинас таата нэг туга хийц асаад байгаа байх шээ. Гэвэнийг солих гэж байна шүү дээ гэл те. Найр гэл те. Амжилтанд хүчж байгаа байхгүй юу? Жохлоохоо салаад. Жохлонгийн X шүү дээ те. Тэр их чөл үнхээр гоё харуулсан квантум лив те. X-ийг эргэж хартал амжилт юм уу те. Өөрсөж үзүүлэх үү гэхдээ муугар. Найр надад. Чөтөрийг дур тавьтал амжилт. Тэ. Зүгээр амжилтсан чинь жохлон дур тавьсан байдгүй яа. Тэвэр. Манай жахлах бол эргэж харсан баг те. Өөлөө залгаад эрдэн чимгийн хойлоо нийлчихэл та гэж уцаа онгоо та. Айх өөр хэрэг. Дуугаар өрөвдөв. Би ганцаар таад байж. Чивтар нийлэхгүй болохгүй гэсэн болно доо гэсэн. Дуушлаа сайхан дуугаараа чаата эрдэн чимгийн чинь дуу нь яаж жахлахын тулд гүйцэхгүй ч те. Жахлах чи бүр хідэн дуутай чи мэдэхгүй байна. Айгу хэцүү. 100 гарсан. За. Салт гэдэг зүйлийг ярих юм бол бас хүн амжилтанд хүрэж болж байгаа хөөхө, тэ? Та нартай бити салаараа. Хүн болгонд бас эрдэн чимэг гэдэг хүн шиг тийм бас тэ нэг гоё карьер ирэхгүй штэ, тэ? Зарим хүн салсан ч айгүй сонирн болцсон, өөртөө ч үзүүлэхгүй гэхдээ тэнэгэр гэж байгаа юм шиг, тэ? Темпо гэдэг хүн байна. Та нар темпог мэдхүү? Бороо оронгоол темпо гарч ирж байгаа. Цас оронгоол цасан бүтрэх хөвлийн үдэш би чам дөрөчин дөө. Цагуурын газар ажиллаад байгаа мó хайшээ те. Өнөөдөр хурд тундастай бас темпотой байх шүү. Гэрээсээ бит. Энэ рилс арангуул гэл манай хүн дасгал масгал хийгээдсэн. Гантиле толгон дээр унгаадсан юм уу? Яацсан юм бэ? Тэнгэ юу болоод байгаа охин минь миний цээжинд дөвлчихүүл гэж. Тэрний цээжинд дөвлж осож өгөх охин байлаа. Ямар ч нөмөр нөлөөг байхгүй шууд осголт яваа гэдэг. Тэ. Сонь сонь бүжиг хийгээл те. Нэг ингээл орой унтхын хаалтад рилс арангуул темпо том өрөөндөө ингээл явж идэг. Яах гэж байгаа мэдгүй нэг. Тэгээ нэг бөөдөн байхаа ингээл нураал гэх мэт хөдлөө шин. Тэр бөөдөн барь жирэмсэн боллоо. Ста манай том өрөө темпо ингээй өгч би шууд харуунаа. Ста залуу хүн байсан шууд даралт моралт ихсэ тэ. Цагдаа мөрдөд удахгүй шууд лам бөөдөд нис тэн арай л учир битүүлэг хүний ёсноос гажууд юм болж байна. Манай нэг бузар шингэцэн байна. Ста бузар зайлуулах ном байна уу айлш цагаан шүүдэрт гэдэг ном байна уу. Бүр салиарч өгөхгүй те. Тэгэл би чинь бүр гээд унтгаа байлаа инста яагаад бүжиглээд байгаа болоо те. Хүн амьдан дарамтлуулаад байгаа юм болоо ингээл нэг хүн бууд тулгацсан бүжигл гээл те. Бас нэг амьд үлдэхин тул нэг аргалзаад байгаа ч юм уус те. Нэг өтвөртл аргалзна гэдэг шиг манай хүн бас те. Нэг үгүй байгаа манай хүн бас яг өөрийнхөө хүслээр те. Энэ бол миний эрх чөлөө. Миний юу хийхийг битгий заа. Слээ бүх бүжигний төрлийг бас бид нэр тууч амтлагийнхаа нэр шиг микслэж үзүүлж илээ. Тэ нэг юу гоё. Сүүлдээ энэ одоо барыг хүүсний лайвын эмгтэй темпо юм болоо гэж бодох юм. Бүх хүүсдөө хэшаа. Сонь сонь өндрөөс ийм. Хорол хор өдрө бүх хүүсд дүмцэнгүй. Маска бол гертээрээ л. Гур амар байгаа даагаар. Тайлаг тишгүй нууцсод бол аимшигтэй байх байх те. Тэгэл монголчууд айгүй тийм нэг нэгэ шоглодог арт юм. Тэгэл темпогийн бүжиглж байгаа бичгийг тастаал мим зэм хийх юм уу? Дээр нь текст бичээл те. Тараг уусны дараа усуучгууд гизэн дотор шалгав. Тэг гиз баслан гүзгүүд дотор ингээ темпо ингээ гиз хямраагаш. Чи ямар ацаа игээд байгаа байх би базалж байна гэж шаа те. Өөл хүүхдийн хошны хурд өдрөө гэж те. Яг л нэг юм. Нэг даргаанч идэг те. Амар байгаа даа байхгүй те. Манай хүн гэдэг юу ч хийсэн нэг өнгийн дөрөд байх юм даа нэг. Яг нэг осрч ямаа ангууч хэрэг яг нэг дундуур шаардаг. Яг дундуур нь осоод байдаг даа нэг. Осрч ямааг хөө жоохон царайлаг. Ангууч хөө жоохон тэнэгдөө даа. Өстө нэр айгүй хэцүү. Тэгээ салчив. Салаа темпо болчихо тэгээ. Одоо нэр айгүй хэцүү. Тэгээ хоёр ингэж гац амжилтны дүр нь нэг бол доошлон те. Тэгээ тэгтээ тэрийг өөр амжилт гэж бодно мэдхгүй одоо. Дараагийн нэг категори байна л да. Монголд нэг хүн салт ерөөсө нөлөөлөхгүй байсан юу? Бүр салж намайг хуцал гэдэг юм ааши барай. Салах тусан болон симби гээл те. Синэр халуухан тултал хортой залуу гөр юм болгосон. Дуу чи наараа гэдэг ихчвэн штэ. Тэ
За тэ нэрээ би стэ нэрээ ир өөрийн болох гэж би уулсараа төгнүүлэх талбарыг ажиллуулна. Энэ амар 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 л тэ. Манай үеийн залааг оосоо цэлж тэ. Говийн бор гэл тэ өөрхөө. Говийн бор чиг шиг одоо хүний алаг үрийг тэ. Чи ч бас одоо наараа явчих уу говийн бор л болж өөр штэ. Чи ангуулч гэсэн темпо гэсэн говийн бор л болж өөр. За борлол чинь зүгийн хайж ахгүй дээр ажиллаулаа. Говийн бор тэ өөр. Тэр халуун толлол 20 тэ залуу бор боллоо. Тэгэл тэ. Амар бодох тэ. Надра бас ихтер бичээд байх юм аа. Би бас хэнийг нэг хотын шар олчмааргүй л гэж. Та нар тэлээ болцгоо. Аа тэг. Амар. Наарагч улам сэмбиэжсэн аа заримдаа ингээл хөрүүл уруулаа лайв тэр хэлээл тэ. Сэндэр нэг л боломж олгсон бол олгсон. Хаста явал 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 би ганцаар амьд чадах independent woman. За цаавар саллаад гэж маргааш нь би төрнийг нэгэ хийж өргөхгүй гэж. Ямар хайш арилцаа тав. Эйгөө хэцүү тэгэл одоо салалт нийлэл гэдэг ийм л юм тэгэл амьдрал амьдралаа тэгэл одоо яаж яадаг байна те. Эйгөө хэцүү. Монголчуудаа юунаас дутхгүй юм те. Тэгэл дор комент хийл. Та нар мэдхгүй зүйл асуу гэдэг групп төр байдгүй. Мэдхгүй зүйл асууж байна. Ооса бити асуу. Энд ч хариулахгүй. Энд ч хариулахгүй. Тэр чинь мэдхгүй зүйлээ мэдхгүй хүмүүсээс нь асуу гэдэг групп байлаа шүү дээ. Дууга алдчихлаа одоо яах вэ гэж дор нэг хүн. Тэгээ дуугүй л олонтой гэсэн. Яг л мэдхгүй юм л хариулсан байлгүй. Үчи мэддэг юм уу чи дуугүй л олон шүү дээ гэгээ. Тэ. Маргаас зөөгчиг хоёр охин байх гэж байхгүй гэсэн гэдэг шүү. Нэг гэж. Юунаас дутхгүй те бүр нэг. Өглөө цагийн групп төр би MacBook авна гэж нэг бацаа орсон. Аваа өгцөө гэдэг шүү. Би одоо юу хүү? Үн зураг надад байхгүй ээ зүгээр л аваа. Би ч юм зөвшөөрөл өглөө чи. Тэ бүр нэг амар их тарахтай те. Итэр ах яг тал нутгийн зомби тун утхгүй гэж дорныг явах чи тал нутгийн зомби гэж өнөөс бид таа мэн чи. Та манай мөн өнөр ахыг бүлтэн тал авчих чи та юу гэдэг? Тэгэхээр энэ ах чи бараг өөрөө тал нутгийн зомби. Матрикс дөрөв тун утхгүй гэж хизээвэ хаа нэ гэж. Гэртээ ойрхон нэжв сайн байшаа энэ ньо гэж энэ шинэ үсчин ирсэн юм уу танаад гэж. Их зүгээр дэлхийн хөгжлийг өөрлөгө 200 300 гэж наашрээ их чихэн мэтэр кино ууш үсчингэнэ гэж татчих дээ наста. Амар л байна л та. Сошиал медиагийн дээр алгоритм өнгөр хүчтэй байна. Ямар ч тийм явцгүй юм хөл явцтай болгож байна. Нэг Вьетнам дууг дэлхийн нийтээрээ сонсож эхнээсээ цусгаажуулла шүү дээ. Та нар санаж байна уу? Сэмфун исэн анья MBM City динг динг данг данг динг данг данг динг динг данг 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 Сэмфун исэн анья MBM City динг динг данг данг динг данг данг динг динг данг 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 жоо. Зөв энэ ч бүр тэрч гэдэлгүй байдаа ямар хогны машин шиг хэдэн мянга явуулаа шин ч бүр. Нэр бас симфун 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 гэдэг. Симфун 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 нисэн анни гэдэг. Юм юм хийж байхдаа зүгээр симфун нисэн анни анни юу болоод байна гэж үгүй. Сүултээ тэгээ хүн чинь ойлгот юм байна. Тэр үг мөгийн судалт юм байна. Та нар тэр динг динг данг данг динг данг гэдэг үг чи би зүгээр л динг динг данг данг динг данг гэж бодсон байхгүй юу? Би чи Вьетнамаар I love you гэсэн үг юм байна шүү дээ. Гэхдээ сонир байгаастай те одоо танил одоо би динг динг данг данг динг данг гэдэг. Хасруулаад оо их чинь ч бас динг динг данг данг динг данг гэдэг. Тэг амар амархан хэлэг байхгүй те өөр хоёул анхны үгтэй эрэгтэй гарсан толгой эмэгтэй гарсан толгой энэ л динг динг данг данг динг данг мөн өөрөөс ахны кино гэж те. Вьетнамд үнэхээр аюултай хэл байлээ өөр. Чи одоо дуулаад байгаа юм уу хайртайгаа илэрхийлээд байгаа миний хайр яг л дуу шиг. Тэг пик ап лайн динг динг данг динг амар дараагийн баг дээр данг дуг данг данг динг данг гэдэг юм байлээ. Арай нэг жоохон өөр аваатай. Жоохон нэг жоохон авиа өөрчлөгдөнгөө destroy your love болш. Чиний хайр үгүй энэ болж юм болоод. I love you чинь бүр шууд чиний хайр үгүй энэ болж юм болоод. Би тэ бодсон үнэхэрийн аваарны хэлэн тий аюултай. Витамин дочор юу ч хамаагүй. Данг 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 нэг бол айлын нөхөр болсон нэг бол шоронд орсон. Нэг өөр ажил зурхстай динг динг данг данг динг данг гэж хорм байж байсан тий. Вьетнамд бүр амар хэл байгаа байхгүй. Та нар тэр нэг рэп димбэ харснаа Вьетнамын рэп димбэ нэг хоёр гар урд удаас харснаа. Бам бам бинг бинг бам бам бинг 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 бам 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 бам